Монгол орны нийгмийн эдийн засгийн бүтээн байгуулалтын 80-аад оны дундуур шинэхэн үйлдвэрийн суурь тавигдж, тэр үеийн зөвлөлт холбоот улсын инженер, мэрэгжилтэн, барилгачтай манай залуучууд мөр зэрэгцэн ажиллаж, өгүүлэм буй хөтлийн цэмж ухаан үйлдвэр боссон түүхтэй. Нээстэл Улаанбаатар, Дархан, Эрдэнэ хотуудын төдийгүй. Их барилга жилтийн гол түүхийд болсон цэмж ухаа буюу жил 500 мянган тонн цемент, 65 мянган тонн шохоо үйлдвэрлэх төслийн хүчин чадалтай хөтлийн цемж ухаан үйлдвэр тавигдсан зорилтоо амжилттай хэрэгжүүлж ирлээ. Тус үйлдвэр 1986-аас 88 онуудад жил дараалан төслийн хүчин чадлаар ажиллаж, жилдээ 503.1 мянган тонн цемент үйлдвэрлэж гайхамсайхан амжилт гаргасан билээ. Хөтлийн цемж ухаан үйлдвэрийн цементээр Улаанбаатар хотын 1, 3, 10 дугаар хороолол, олон улсын Чингис зочд буудал сүндэрлэж, Дархан Эрдэнэ хотуудын бүтээн байгуулалт урагшилж байлаа. 1986-аас 90 онд Улаанбаатар Дарханы байшин үйлдвэрлэх комбинатууд, зөвлөлт холбоот улсын барилгын СОТ 1, 2, 3 дугаар трестүүд дан ганц хөтлийн цементд тулгуурлан ажиллаж, бүтээн босголтын ноён нуруу болж байсан. Хөтлийн цемж ухаан үйлдвэрийн бүтээгдэхүүн 1986-1987 онуудад улсын стандартын газрын алтан медаль хүртэж байсан бол 2005 онд Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимын үндэсний шилдэг бүтээгдэхүүн үлэмжийн чанарын батламж гардан автлаа, чанарыг эрхэм зорилгоон болгосоор ирлээ. Шин зууны гараа 2000 оноос эхлэн үйлдвэрийн инженер техникийн ажилтнуудын санаачлага, туршилт, шинжилгээний ажлын үр дүнд цемж ухаан үйлдвэрлэл чарлагтай нүүрсийг эх орны уур хайгаас авахар тохируллаа. Ингэснээр импортын түлшний хараат байдлаас салж, эдийн засгийн хувьд үр ашигтай ажиллах боломж бүрдсэн. Компани удирдлага, инженер техникийн ажилтнууд өөрийн бүтээгдэхүүний чанарыг улам дээшлүүлж, хэрэглээний шаардлагыг хангах зорилгоор салбарын чиглэлийн эрдэм шинжилгээний байгууллагуудын шинжилгээ туршилтын баазад түшиглэн судалгаа хийснээр Монгол оронд баригдаж байгаа усан цахилгаан станц, зам гүүрийн бетон эдлэл зэрэг тохирох тусгай зориулалтын болон өндөр маркийн М500 цементиг дан ганц хөтлийн цемж ухаан үйлдвэр үүдрилж байна. Тухайлбал сүүлийн 5 жилгаар хугацаанд хөтөл цемж ухаан хувьцаат компани Улаанбаатар төмөр замын харьяа, төмөр бетон дэрний үйлдвэрийн өндөр маркийн тусгай цементийн хэрэгцээг хангаж байгаа нь үүний нэг тод жишээ билээ. Одоогийн байдлаар цементийн үйлдвэр нь технологийн нэг шугамар буюу жилдээ 250 мянган тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай ажиллаж байна. 2005 оны байдлаар цементийн үйлдвэр төслийн хүчин чадлынхаа 21.2% ашиглаж 105.9 мянган тонн цемент үйлдвэрлэж сүүлийн 10 гаруй жилд хүрээгүй амжилт гаргажээ. 2006 онд байгууллагын маркетинг менежментийн эрс шинжилгээ хийж, компани нүүр царай, бүтээгдэхүүн савлгаа, чанар стандартад ахиц гарлаа. Хөтлийн цемж ухаан хувьцаат компани бүтээгдэхүүний чанар стандарт, үйлдвэрлэлийн технологийн чанд мөрдлөг болгосноор өнөөдөр бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ нэг ялангуяа тусгай зориулалтын өндөр маркийн цемент эрэлт ихтэй байна. Хөтлийн цемж ухаан компани бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн технологийн шат дамжлагын талаар болон чанар стандартын талаар толилуулъя. Цемж ухаан үйлдвэрийн анхдаг цех нь шохон чулууны ил уур хайгаас эхэлдэг. Цементийн үндсэн түүхийд болох шохон чулууны орд газар үйлдвэрээс 5.5 км-т байрладаг. Шохон чулууг SPH 250N өрмөөр өрөмдөж, тесэлж, EKG 5A маркийн цахилгаан экскаваторор хүнд даацын машинд ачиж, үйлдвэрлэх ботлон ялгах байгууламж руу зөөдөг юм. Үйлдвэрийн ботлох ялгах байгууламж 1000 мм ширхэгтэй чулууг тэгээс 20 мм ботлол ботлож дамжуулах үүрэгтэй. SMD 150 маркийн хацарт ботлогч, SMD маркийн алхам ботлогч, GRD маркийн шигшүүрээр тоноглогдсон байдаг. Нэгдсэн агуулгад орсон шохон чулууг грейпер кранаар утгаж, чанараар нь ялгаж агуулхад нөөцлөв. Цементийн түүхий эдийг 3.2 метрийн диаметртэй, 15 метр урттай термүүдэд устай холж нунтаглаж, 36% чиглэлтэй зутан бэлтгэдэг. Зутанг 650 метр куб багтаамжтай босоо савнд хадгалж, химийн найрлагыг тохируулдаг. Найрлагын тохирсон бэлэн зутанг 8000 метр куб зутан агуулах багтаамж бүхий 35 метрийн диаметртэй хэвтээ санд агуулж, тэндээс эргэх зуухыг тэжээдэг бөгөөд зутан бэлтгэх ажил бол өндөр хариуцлагатай ажил юм. Зутангийн химийн найрлага тохирсон байхаас гадна
чийгшлийн хэмжээ тогтоосон хэмжээнд байх ёстойг мөрдлөг болгож байна. Түүхий эдийн зутанг эргэх зуухан шатааж, хагас боловсруулсан бүтээгдэхүүн болох чулуунцрыг гаргаж авдаг. Чулуунцр гэдэг нь ногоовтор саарл өнгөтэй, хоньны хорглоос тэмээний хорглын хэмжээний хиймэл чулуу юм. Эргэх зуухан шатаан гаргаж авч байгаа энэ хиймэл чулууны чанараас цементийн чанар шууд шалтгаалах учраас чулуунцр үйлдвэрлэлт нь цементийн технологийн хамгийн гол үйл ажиллагаа. Хөдлийн үйлдвэрийн эргэх зуух бол 150 м урт, 4 м-ийн диаметр бүхий дотор талын гал тесвэртэй тоосгоор бүрсэн ган хоол юм. Эргэх зуух нь хэвтэй байдалд 4 градусын налуу байрлаж, 6 хос болон дээр минутанд тэнхлэгээ дунджаар нэг бүтэн эргэж байдаг. Эргэх зуухны дотор 1350-аас 1450 градусын дулаан үүсч, түүхий эдийн холцыг хагас хайлуулж чулуунцр болгодог. Эргэх зуухнаас 1100 орчим градустай гарах халуун чулуунцрыг хөргөгчөнд оруулан хөргөгч, шанхан конвейерээр дамжуулж агуулахад нөөцлөн. Чулуунцрыг шатаахад нарийн нутаглаж хатаас нүүрс хэрглэдэг. Нүүрсний илчлэг их үүрэгтэй. Ан Хорси холбооны улсын Кузнецийн ордын нүүрс хэрглэдэг байсан бол одоо Дорн говийн Элдв ордын нүүрсийг хэрглэж байна. Цементиг эргэх зууханд үйлдвэрлэсэн чулуунцр дээр гүлтгэний чулууг барьцалдах хугацааг тохируулахаар 5-10% нэмж үйлдвэрлэдэг ба цементийн барилга техникийн чанарыг нэмэгдүүлэх зорилгоор эрдэсэн идэвхтэй буюу шохойг өөртөө шингээж усан тэсвэртэй болгодог нэмэлтийг 20% хүртэл хэрэглэж хамт нунтаглаж үйлдвэрлэдэг байна. Цементийн термд түүхий эдийн термтэй адил хийцтэй адил зарчмаар нунтаглалт хийнэ. Гэвч түүхийдээс хуурайгаар нунтагладаг нунтаг материалыг камер дамжуулан аспирацийн системээр сурвуулж термс автгараа ялгаатай. Цементийн терм зориултын 3 бункертэй бөгөөд эхний 2 бункерээр чулуунцр гүлтгэн 2-ыг тогтмол дамжуулж, 3 дахь бункерээр нэмэлт материал дамжуулж авах боломж олддог. Гэтэл 2 өөр төрлийн нэмэлт хэрэглэх тохиолдолд бункер дутагдахад хүрдэг юм. Гэвч үйлдвэрийн инженер техникийн ажилтнуудын судалгаа туршилтаар тууцан өгөөч монтажлан бункер хэрэглэх замаар олон нэмэлтийг зэрэг хэрэглэх болсноор шинэ нэр төрлийн цемент үйлдвэрлэх боломж нээгдлээ. Цементийг хий носоосоор силосны агуулахад дамжуулдаг. Хөдлийн үйлдвэр тус бүр нь 4000 тонн цемент багтах 4 ширхэг силостай. Хэрэглэгчид цементийг савтай болон задгай байдлаар нийлүүлдэг. Савтай цементийг 2 давхар нийлэг уутанд 50 кг-аар савлаж нийлүүлдэг бол задгай цементийг битүү төмөр вагонд ачиж илгээдэг. Вагон болгонд хяналтын пүүлд хийж дагалдах бичиг баримтанд тусгадаг бол уудалсан цементэнд ээлж тутамд хяналтын жигнэл хийдэг юм а. Хөдлийн шохон үйлдвэр, бүтээгдэхүүний уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр, Алтны Борого уул компани, Дархны төмөрлөгийн үйлдвэр, Улаанбаатарын хөнгөн бетон, Эрдэс бетон үйлдвэрүүд нийлүүлж байна. 70% дээш хэтөвчлөлтэй бүхэл шохон үйлдвэрлэх бөгөөд барилгын бүх төрлийн ажил хэрэгтэй. Өнгө үзэмж сайт. Хэрэглэгчийн захиалгаар нунтаг шохой, лагшин шохой үйлдвэрлэх нийлүүлэх боломжтой. 2001 онд хөдлийн шохон үйлдвэр импортын нүүрснээс татгалзаж дотоодын урт төлөлт нүүрсэн шилжснээс бүтээгдэхүүний чанар улам жигдэрч сайжирлаа. Үйлдвэрлэлтийн технологийн бүх процессыг зохицуулах үүргийг чанар лаборатори алба гүйцэтгэдэг байна. Чанар лабораторийн алба нь үйлдвэрийн эхний дамжлаг бол уулын үйлдвэрийн өрөмдлөг цооногоос эхлэн төрж түүхийд хагас боловсруулсан ба бэлэн бүтээгдэхүүн түүний худалдан борлуулах хүртэл бүх шатнд хяналт тавьж ажилладагаараа бүтээгдэхүүний чанар стандарт өндөр түвшинд хүрэлээ. Манай чанар лабораторийн алба нь Монгол улсын үндэсний стандартын дагуу шинжилгээ хийхээс гадна өөрийн үйлдвэрийн онцлог тохирсон байгуулгын стандарт технологийн картыг бүрдлэг болгосон юм. Манай бүтээгдэхүүн Монгол улсын үндэсний стандартыг үндэслэл болгон чанар лабораторийн алба бүтээгдэхүүний чанар чанарын гэрчлэлгээр баталгааждаг. Чанарын албан дотроо химийн шинжилгээний лаборатори, физик механик туршилтын лаборатори, ээлжийн лаборатори, нүүрсний шинжилгээний лаборатори, петрограф шинжилгээний лаборатори гэсэн 5 хэсэгтэй. Цементийн үйлдвэрлэлд шахмал хийн үүрэг өндөр. Зутангийн суулт үүсэхгүй байн хутгаж, найрлагыг жигдрүүлэх,
өөдрөсөн цементийг силосон дамжуулах, эргэх цуухны тоосны байгууламжид шүүгдсэн тоосыг цууханд буцааж дамжуулах зэрэг олон үйл ажиллагаанд шахмал хийх хэрэгтэй. Хөдөлгийн цем чихээ хөвцөт компани эдийн засаг санхүүгийн хувьд зардлыг хэмнэж, алдагдлын хэмжээг эрс бууруулж, нэг төрний борлуулалтын орлогод ноогдох зардал 2000 онд 2 төгрөг 20 мөнгө байсныг 199 төгрөг болгож чадлаа. Компани ажиллах стихийн сарын дунд цалинг 50% нэмсний үр дүнд ажиллах стихийн тогтвор сөрөгшөлтөд ажиллахад зогх нөлөөгөө үзүүлж байна. Нийт 344.5 сая төгрөгийн хөрөнгө оруулалт, техник, зохион байгуулалт, их засварын ажил хийж үйлдвэрлэлийн найдвартай ажиллагааг хангалаа. Бид цемент үйлдвэрлэлтийн хөгжлийн стратегийг ойрын жилүүдэд 450-аас 500 мянган тонн цемент үйлдвэрлэж, хүчин чадал ашиглалтыг огцон өсгөх. 2006 оноос үндсэн хэрэглэгчдтэйгээ шууд цемент нийлүүлэх гэрээ байгуулж, тэдний санд хүсэлтийг хүлээн авч хэрэгжүүлэх зорилттой ажиллаж байна. Мөн үйлдвэрлэлийн зардлыг бууруулах замаар бүр ашигыг өсгөх, энэ зорилттой хүрээнд хуурай аргын технологи шилжих асуудлыг судлан үзэж байна. Манай компанид цаашид хүрээлэн байгаа байгаль орчныг хамгаалах, хүлэмжийн хин хэмжээг бууруулах тодорхой үүрэг оногдож байгаа бол үүнээс шалтгаалан цемент үйлдвэрлэх дэлхийн нийтийн хандлагад нийцүүлэн хөдөлгийн цементийн үйлдвэрийг орчин үеийн хуурай аргын технологи шилжүүлэх цаашдын хөгжлийн стратегийг боловсруулж байна. Өнөөдөр Монгол улс барилгын байгууллагууд нэлээд амжилттай өрж үүний дагуу цементийн хэрэгцээ өсөн нэмэгдэж байна. Тэгэхээр манай үйлдвэр цаашдаа барилгын байгууллагын өсөн нэмэгдэж байгаа энэ шаардлагыг хангахын тулд техник технологийн шинжилт зайлшгүй их шаардлагатай байгаа. Тийм учраас бид бол одоо нойтон аргын технологиор цемент үйлдвэрлэлтийн явдлыг зогсоож хуурай арга шилжүүлэх ийм төслийн ажил бол одоо судалгааны шатандаа явагдаж байна. За мөн манай цементийн үйлдвэр бол Монгол улсын стандарт MNS 974-99 буюу 400 маркийн цемент, мөн MNS 317-99 буюу энэ шаардлагын дагуу барилгын шохоо үйлдвэрлэж байгаа. Мөн бид одоо цементийн чанарыг сайжруулах, цементийн одоо маркийг дээшлүүлэх төр нэлээ амжилттай ажиллаж ирсэн. Үүний дүнд одоо тэр төмөр бетон дэрний үйлдвэрийн 500 маркийн цементийг бол захиалгаар одоо 2 жил гаруй үйлдвэрлэж байна. Энэ бол одоо манай одоо цементийн үйлдвэрийн том амжилт. Чаашид Монголын барилгын байгууллагуудын үйлдвэрлэлээс одоо цементийн эрэлт хэрэгцээ асар их өндөр болж байгаа. За энэ дээр бол одоо мянганы замын босоо тэнгилийн олон улсын алт замын шүлжээнд холбох зам барилгын ажил, мөн Америкийн нэгдсэн улсын засгийн газраас мянганы сорилын сангийн тусламжтай тусламжийн хүрээнд манай орны төмөр замын шүлжээг хос болгох, мөн 40 мянган айлын орон сууц хүрээ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхэд манай хамт олон өндөр маркийн чанартай цементээр хангах зорилгоор ажиллаж байна. Монгол орны маань их барилгын салбарын үндсэн түүхийн эдийн нэг болох цемент шохойг үйлдвэрлэн өмнө тавьсан зорилтоо амжилттай хэрэгжүүлж, хямд зардлаар чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх эрхэм зорилго тавьсан тус хамт олны бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн технологи чанар стандартын талаар дэлгэн тавилаа. Технологи чанар стандартын нарийн гомдтой таньдсан танд хөдөлгийн цемент шохой хөвцөт компани бүтээгдэхүүн орд цагаан харш, өндөр даац, өн мөнхийн бүтээн байгуулалт болон очих болно. Анхаарал тавьсанд баярлалаа.